энэ гэр орныг ингээд нэг цэвэрлээд апос нэрэ том хэрэг бүтгэв. Ээж! Оо, үсэн байх тээ. Ээж! Энэ дар төрөнөөс ашиг шараа манараад дсэн. Голоос нэг харам гараад ирлээ. Аав уу, ату юу? Аав ч юм бэ штэ, саара шороо манараад. Яана тийм бэ штэ, ээж. За би нэг 2 цаг нэг жоохон гадаа тоглоодох юм за. За тийх тийх. Намаа гадаа тоглож байгаа гэж хэлж ирээ. За алга болчих уу алтан гэж. За ээж. Оройдохгүй шүү чи. Ёй. Үй. Та сайн уу? Сайн уу? Сайн. А юу вэ? Хэм юу өмсчих юм бэ чи? Юу өмсө? Угаасаа юмтай гараагүй юм уу? Шал өөр хувцастай гараасаа зүүн. Угаасаа тэгээд өдөр бол өөр юмтай гараад өөр юмтай ирдгий штэ. Цулцсан юм чинь. Юу сүртэй энэ тэрэнд чинь. Үй ээ. Би юу вэ? Юуи? Юу цавэ? Ой ямар цавхарсан юм бэ? Энэ ажлын газрын хүүхдийн гутлын үсээ гараад авсан юм шүү дээ. Дааж тийм баха байлаар өндөртэйгүр яваад ирсэн. Чи өдөг насанд өгснө гэж байх уу гэхээр гайхаад байлаа. Сална. За мөчгөө. Хаан хончоо таавар явж байгаа ирж байгаа. Хаан хонхоо өчигдөр ажил тараа гэртээ ирсэн. Наад нэг левт чинь балаад явчих дахиад зогсчих. Тэгэхээр залхуу өрөөд гадаа унтлж байгаа сайн орж ирлээ. Гадаа юу? Тий саад цаах унтлаа шүү дээ гоё. Оо бүр саадан дөө. Үгүй яа. Тэр орондоо ирсэн байх нэг орой тавч. Эрэчтэй гудамжны аргич байгаа ш саадан дутаадахтай яа гэв дээ. Ям жаваа. Оо. Гэр орондоо хаал хийсэн үү? Хийсэн шүү дээ. Удаатан хурга хийж болохгүй мэдчихв. Гэрээр дүрэн будаа болно а. Мэдчихэж байгаа. Эдний гээ зүгээр цацсан ш мэдчихв. Хайцгаад гоё. Жордангийн чи усыг татъя. Эмээч. Ба тэрий татгах хэрэг байдгүй байсан юм байсан та. Сони юм би яасан. Эмээч. За. Гар утсаа нь. Энэ шүү дээ үгүй. Хөхт рүүгээ залг. За залгцсан. Байна уу? А миний хүү хаа нугаа. Ороод ир. Дахиад явц зогсруу. Гэхдээ юу сүртэй чи хүүхдээ бич эсвэл давхарс хүүгд ороод ир. Хурдлж. Хурд. Яа саава. Энэ удирдлага бодлоо. За. Зургтаас. Мэд цаава. Юу гарчихсан сойл. Гүйтгүй байна. Сойл сойл. Энэ үү. Сойл. Утраа. Та удирдлага үдир. Цаава. Баярлалаа тав. Гар яв. За би гадаа тоглож байгаа шүү. Гар гар. За, тэгэрлээ. Аа, аваа. Гашир, гашир. Энэ өдрөдөг бодло. За. Би тэр Монгол төр нэг юм гарсан хэрэг үзээд хийдэ. За, аваа. Ойлоо, бид онтра онтра. Юу лайк бивнэ ирэх лээ. Онтра. Ма, гарч ин юм маа бид. За, баярлаа аваа. За, хэрэг гар утаараа аваа. За, цай удаа. Ашгүй. Тэгм. Би чи хар халуун халуун цай өгөх юм. За, маань. Үгүй хүү хүүд юм гэж халуун хүүтэй харьцаад хоолоо өвддөг юм уу? За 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 мэдсэн юм аа. Ингээд сэлгээл өчөлтэй юу юм бэ? Тийм ээ. Оо тийм ингээд болоо. Аа яа яа. Амар сагатай дээр сагсан байх шүү. Ой хайртаа. Оо. Гадад нэг бизнесийн санаа орж ирээд. Хүй за. Үгүй ингэ гэдэг юм байна. Энэ айлууд чинь заа юу? Жижиг өрөөгөө сунгаад юм баакум ингэж хийгээ. Тэгээд 8 дэрийн дэлгүүр нээдэг юм байна шүү дээ. Манайх жижиг өрөөгөө тийм болго 8 дэрийн дэлгүүртэй бол. Манайх чи 9 давхарт шүү дээ мөөжгөө. Тэр ямар хамаатай. Үхий 9 давхарт гарч ирж юм авах юм бэ? Үгүй чи энэ 9 давхарт энэ өөдөө сарсан энэ төөтө баатархуу эднийг эднээс орж ирээд манагаас юм худалдаж авахгүй өөр тавиад дампуурлаа дампуурх юм байна. Чи 9 давхарт нүүж орж ирсэнээ мэддэм үү? Нэг давхарт байхдаа ийм юм ярихд яах вэ? Юусе миний бизнесийн салыг дэмжихгүй. Ам ангаал хараа л байх. Ямар сонинд та нарын дээр. За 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 унтаж ямар. Айхамшигт монголчууд энэ эдмийн энтертайнмент шоу тоглол 9-р сарын 5-наас эхлэн соёлын төмөргөний тайцнаа өдөр бүр 19 цагаас. Билетийг Tix Ticketmaster-аас. Айхамшигт монголчууд Emotes Production хамтамаар байцгаа. Унтаж ямар. Үе. Яг газар хилчтэй яа дий. Чи орон дээр байгаад уулт гэж хэлсэн. Би чи яг хэлснээр чи мэдчихэж байгаа шүү дээ. Орон дээрээ унт, орон дээрээ унт. Тэр тэнийг юм шиг тэр байрны гадаа шахуун дүүгээр харьцах миний хайр суу гэж хэлээ тэр. Шахуун дүүгээр 30 минут хөдөлж байгаа суусан байх шүү. Тэр уух нухраад байна. Ав. Тав. За. Байна уу? Хой сайн уу төтө? За садагсаа сэзээ ирсэн. Манад ороод ирээ. Юм авчирсан юм уу? Надаа юу? Яа. Би төтөгийн дордоо. Түгтэ татаа юм авчирсан. Энэ гэр орнод надад өмсөх юм байна уу? За юу? Надад өмсөх юм байна уу? Юу чадахгүй. Юу чадахгүй. Хөөхөд юу ч байхгүй. Байга юм байна. Ана цэгэр үг бич өгч. Та чи яана штэ. Ямаа хамаа тэмээ. Ой, мочго. Хамаагүй хамаагүй юм аа. Энэ гутлгуу гараа явчлаа. Миний гутлгуутаа өмсөж болохэд яадаг байна аа? Шалтан нүцгэр. Ийл одоо нэр. Бодио бодио энэ орсон төгсөн барьдаг ч үнэ малгай өмсчлөө штэ одоо. Үшээ. Бодио бодио энэ төтөр өөрлөн залга маа залга. За, эсвэл би залга. Залга 50. Байна уу? Тото чи юу нөр ороод ирэ? Би танад ороод хамаг шаазан идэл чи хаагдсан шүү дээ. Манай пяура их тавьчих чи манад ороод. За. Тэг. Ашгүй ашгүй өөрөө орж ирэв. За за ашгүй.
За юу байнда? За сайн уу? За гурван сар би нэг. Нэг дээр шүү дээ. За одоо над дээшиг ор. Хувцунараа тань. Оо нэр ингэдэг өлөө нэр мацсан байна шүү дээ. За өвгөн гутлаа энэ тавьчих. Аа гутмал ямар хавад өгсөн юм хэвчих. Оо ядарга. Цоо минь өгсөн. За сайн уу төөтөө? Сайн сайн уу? Сайн явж ирсэн үү? Сайн явж ирлээ. Миний нэг хоёр өмөд нэг гутал бутал танахаар байна уу? Харагцсан нүүдэл суд гээд хаана орцсон? Ээ за авах юм шиг тэрий чи. За өвгөн 3 сар солонгос ажиллаж байгаа найзтай нэг юм аваад ирлээ. За и сах юм чиг тав ширэмэрэг сах цэгцэлж байгаа тав шүү дээ. Аа. За айгаа баггүй тай найзаа. Айганд яваад ирээ. Айганд явуул та тоо хэл. За хөөш. Оо. Гэсэтиг солонгос байхдаа над нүдэн үзүүлв үү? Үзүүлж амжсангүй ерөөсө өдөр шөнөгүй ажил хийсээр уга таарлаа ерөөсө. Биш одоо тэгэл 2-3 татаад нүд бүч бүрэлзэл юм харахгүй хэвэрээ юу? Яг хэвэрээ. Чиний хата яасан? Хэвэрээ. Би нэг солонгос бол хилээ үзүүлэх хийсэн. Харин хоёулаа хилээ хоёр татаад дайлан дөлд дайлан дөлд нь шүү дээ. Тийм үү. Дорхоно хил рүүгээ орно. Хөөш. Нөгөө бихээ болтоо хоёр ч түндэн мөндөр бүрэх гонгай ирэх чи болчих. Оо тэр мө хоёр тийм гэсэн хөөрхий. Одоо тэр хоёр нааш Монгол руу ирээч ирэхгүй ирээ танд ч хүн баг хүн ч тоо. Тийм бэ. Танаас чи хизээдээ ингэж 9 давхар до нөгөө дараа тэр. Оо нэр саяхан үсэж барах чи. Тийм үү. Тийм. Танаа нөгөө нэг сексэс нөгөө хогийн шүрсэн нөгөө нохоо чи хайчих. Пүтлүү Джейси юу? Тийм. Хөөрхий манай тэр нохоо ухчихсан шүү дээ. Хизээ саяхан. За баларлаа хөөш. Манайх чи нэг давхар төсөв болохгүй онгорхоо би чи гадаа гараа удаа. Гэхдээ шүгэлдэн гоо цаа чи болохоор үсэж гарч ирэх хам салгилдаг байгаагүй юу? Тийм. 9 давхар донд өгөөд ордын байгаад тийм. За. Яг юм төвжчихээ болохгүй онгорхоо чи гадаа нэг нөхөр хүн болгон дохоогоо тэг дууд юм биш. Гэхдээ дууцсан чил Джейси чи сурцаараа нэг давхар гэж ойлгоод. Джейси гэж болохгүй нэр өгөө. Би бодлоо хөрхий. Цаа чи нөхөр насаараа ингэ буугаа сурцсан. Ингээд ерөөсө хөл та газар тавьчих гэж шүү. Дөнгө чи 9 давхараас ингээд нэг дараа байхгүй. Хоёр байхгүй. Орбаг. Энэ юу юу болоод байна хараад талга. Ээ. Тэгээ өгсөн юм дээ. Орх. Ээ маань яа гэв. Хүй. Өвгөн сайн нэг юм уншлаа. За. Энэ архич хүний биед айгүй муу гэж уншлаа. Одоо боли. Архио юу? Өвгөөгөө тийм муухай юм уншгаа. Тэмээ чи гоё юм болоод уншихгүй юм муухай юм уншихгүй л байна гэж ямар хамаа. Одоо бэс үхээр дандаа л муухай юм байх юм. Тий. Алгасаад алгасаа явчих. За чи саг хийгээч. За найстаа хийжгээ. Ээ ястай нэрэ. За дээж чи найзтай хийж үлгүй яах вэ? Аа тэгээ би нэг сахан сэржим мэржим мөргөө те. Ээ сахан. Аа сахан. Сангахтай штэ миний муу найз. Аа яа яа яа. Тайнаста гадны юмш амт болцсон гачи юм аа. Энэ юу н хэдэнгэр атсан бэ? Ир. Ирээ. Тий. Ич барах хүрээ спирт дуугаад байгаа юм биш үү? Үгэй. Тэр гадаадын ирч манай Монголын ирээс хамаагүй баг. Тийм үү? Өвгөн найзтай хийж. За за бод бод би өөрөө хийе. Чи аа хийлээ хийдлээ хагарлаа. Гэ би шалт олоо хайчлаа л штэ айгуул. Тэмээч. За, найстагаа. Ээ, сайхан. Яста сайхан байна. Өөрсөд айхамшигт монголчууд. Энэ эдмийн энтертайнмент шоу тоглоод 9-р сарын 5-наас эхлэн соёлын төмөргөний тайцнаа өдөр бүр 19 цагаас. Билетийг Tix Ticketmaster-аас. Айхамшигт монголчууд. Emotes Production. Тавтамаар найзууд. Баг уудгүй байдгийм үү? Бага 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 бага. Хүй. Ээ! За тийм баха өнөртэйд явцгий. Чи нэр ирсэн биштэй хэлэлдэ чи. Би танайх руу орсон чи байхгүй. За чи ой. Оо бүр ихэлж юм уу танаач одоо? Дөнгө задлаад байж шүү. Оо баласан юм бэ хэлэлдэ. За энэ чамаг өгүүлээд байгаа чи энийг л 3 сар өгүүлээ наа. Ваа тэгж байгаа. Та миний өгсөөр. Өөр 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 өөр. За тийм ээ. Бүхнийг өөрөө штэ өөр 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 өөр. За зах зах зах. Яа гуруудаа хоёр дуулцсангөө. Ястаа хоёр. Хөш. Арх бизнес ингэж юм. За. Энэ одоо Монгол цаа юу? Сүйдүү үед энэ архиуж байгаа хүмүүсийн 4 хүн дутмын нэг нь насварч ийн гэж штэ. Амар байгаа. 4 хүн дутмын нэг нь. Наа чи ямар өндөр тав юм. Харин тийм бай. Хөш. Гэхдээ чи бид нар чи гуруулаа байгаа юм чи бид гуравт ямар хамаатай юм. Тийм штэ гуруулаа ямар хамаатай юм. Тимэ ти. Дөрүүлээд уухгүй байхгүй. Тавуула, зургуула, гуруула, хоёула. Яа заасаар гуруула найзи. Дөрүүлээ байсан бол нэг нь асуусан байхгүй юу? Тийш дээ. За төлөө. Төлөө төлөө төлөө. Аа, манад начин ууш. Аа, цацаа салгаатай. Аа, сах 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 сах. За. Ай ай би хайртай. Үй, сайн уу Батэрхүү? Яа, сайн сайн. За наран солонго сайн уу? Сайн. Үй, хайртай. Би нойхон явлаа заяо. Та гуру ойр дуулцаг юм чи тухтахаа суугаарай заяо. Баяртай. Йоу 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 йоу. Угаса юу юу байгаад. Яаж тухтаа суудэ? Дандаа айганд явах гэж зүгээр ядаргай. Хөөс гуруудаа ер нь одоо энэс хойш сэтгэл татчих юм уралтаа. Яаж гоё. Ингээс сэтгэлтэй. Уугаа сэтлээ ойлоо энэ дээрээ ирнэ ш. Тийм бас. Тийм. Бас тийм. Тэгэхгүй дандаа би айганд явж байгаа юм ерөөсөө. За. Ээ.
Corona got on the tatty tight. Hey, Corona, what's your stuff? Hey! Ah! Ah! Yeah! Oh! Are you going to? Ah! I'm going to. Hanover. Tint! Hanan. Hakomo! Murdered it. Oh, how did that into the door to it? Oh, Jimmy, he grew up, Sesti. But all people had a ton of this year. He grew up, no. But you already met your toy, I can tell. No, you know it. The ticker, I can tell. Oh, Yama! No, who grew up? Oh, you, but no. Can't quit me. In there, at the table. Ah. And you are you, Dadakawa? Hot dog, don't think of hot dog. What the bumble? I scratch you. Nice, the horns are just the Mongol of a tired team. Сохроор дуудлаг юм бэ? Аа. Та чи бити дайлчгнаа дараа дарвалчиж дарваатлаа өшгөлүүлв. Тэгээ энэ чамаг өшгөлгий чи харъя. Чамаг би харахыг чи харъя. Өтгөө. Үзье. Аяа. Тэг юу аа. Чи ба хаан. Наашраа хөө. Үзье. Оо ятаа. Үзье. Хаан чи. Наашраа. Өшгөлгий чи харъя. Ой, той дөв би той тагтаа. Чамаг цагтад хилээд ойлгуулахыг чи харъя. Цагтаа ирээд цаваа зосгож арах чи харъя. Таю! Төгт баттат итте. Өөртөө тоот тоотний дуудлаа дуудлаа дуудлаа. Хойд төгт төгт. Дуудлаа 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 дуудлаа. Энд тэнэ юу таахгүй ба. Айдахгүй. Айхамшигт Монгол чуул энэ эдмийн энтертайнмент шоу тоглоод 9-р сарын 5-наас эхлэн соёлын төмөргөний тайцнаа өдөр бүр 19 цагаас. Билетийг Tix Ticketmaster-аас. Айхамшигт Монгол чуул Image Production тавтамаар байцгаа. Бэри бэр. За 32-оо 65 за объект гарсан зүйлхүү тайван байна. За амрыг өрөөш юу болж байна аа? Оо ямар олон ярди. Оо суцгаа. Мэдээ. За таны хэн цодсон бэ? Юу болсон яэр? Цодоогүй би ахыгаа хөлрөө орчд яваасаа. Аа? Хөлрөө орчд юм аа. Аха жоохон чангахан яриад хаа чихт үлээ. Оо. Таны бүгсэн би мэдээг болсон юм гэрээ эзэн хий. За гэрээ эзэн. Оо шин тэлбэрсэн байж та хажуу хаврыг альч дуулах өгөөд штэ юу болсон тайван сайхан яриад. Ахгүй тэнэ. Дүнтэй ахгүй. Эй, дүнтэй дүү. Нэг дүнтэй дүнтэй. Одоо дүнтэй нэг дүнтэй дүнтэй. Одоо дүнтэй нэг ахгүй дүнтэй дүнтэй. За, та тайван байж заяа. Би ойлгож байна. Миний сонсголын аппарат ажиллахгүй байгаа гэх шиг байна. Оо, ята дүнтэй тэнэг мө. Дүнтэй та. Одоо яар та. Одоо. Оо, мө дүнтэй та данкгүй. Тэгтээ оо ихтэй дуутаа татуути. Яа нойтаа тэгт гот өдөөти. Хөтэг дуутти дуутни нэм. Оо гай гай гай. Миний сонсголын аппарат маас л гацаад байна. Яриач дүн дав, тэн дав, дүн дав гэж. Тийм л юмс.
сонсоход зүгээр нэг амнаас чи хий гараад байна. Би юу ч ойлгохгүй. Энэ бол саяхан авсан бохгүй амар сайн. Герман сонсголын ах байна гэдэг. Өттэй дэдүү. Өттэй дэдүү үлдээ. Надад уудаад байгаа гэхэл. Хаалга хүд нь онгорхоо юу хийж байна? Яаж хүүх шиг яриад байгаа юм яа гэдэг юм бэ? Одоо амар эмгтэлэг орж ирж байна. Би хайртай энэ юу цагтаас ирэл үлдсэн байж. Ой наашаара ярина шүү дээ. Алсаад. Яаж ирэв та? Тоглоод байгаа юм яа шүү. Тэ энэ тэ уудаад цагтаа. Чи яагаад байгаа вэ? Тэ. Аа. Оо сайн байна уу? Аа уучлаарай. Энэ юу болоод байна аа? Аа энэ сонсголын аппарат ажиллаж байна. За энэ хажуу альчи дуудлага өгсөн өш. За. Энэ хүмүүсийг ирүүлжүүлэх юм яах? Оо, ерөөсөө ирүүлжүүлэх шаардлагагүй. Манай гурав ингэж байгаа л унтчихтий. Би одоо ихнэрүүдийн дуудаад өгөө явуулчихсан. Санаа зов. Оо, за за тэгвэл асуудалгүй. Би дуудлага гэхтээ. Энэ сонсголын аппарат ашиггүй ажиллаж байна. За. Одоо өөдөө өдөө төгтөө өдөө өдөө. Өдөө өдөө битүү битүү өдөө өдөө. Таа дуудлуу таа дуудлуу. Энэ мом дурак угаасаа ингэж ярьдаг юм уу? Солиод моогс баах бүдлээ ш дахиад нэг сонсголын аппарат аван маав нэг баахыг бодсон юм чинь хүн бүдлэл айцсан штэ чи за за бай уучлаарай төвөг утсан байна тэник дүдээ тэник хайрта юм цагдаас хэрэгтэй бид чи мэд тэгтээ амдэд юм юм төв байна уу оо наран солонго тэ чи орж ирээд энэ баатар хүүг аваатаха тэг айл уушээ хөл рүү орчих за ороод ир Оо баатар хүч одоо болооч те. Энэ хог асах гэж гарсан баггүй юу? Танад орж ирээ уугаас суудсан биз штэ. Хөө төтө. Эхнэр чи хүүхдээ хүүхүүлээ зав алах гэж байна. Мэн энэ осны үзэр өгч гэр өолоод харь. За. Мэн. Энэ мэн. Оо тэмпэ хайггүй чүү. Иште харин шүү мэдөө. За харьлаа. Ашгүй овоо бүдүү олсгоо явуулсан. Итэдэг нарийн нойлын уцугч явуулаад дунд нь тасраад хайж чадаагүй шүү. Сайн маний яс хөл рүү навчсан уу? Одоо яах вэ? Өөрөө явж дэлэхгүй өргөд би дэлэхгүй одоо тий хоёул харин шүү дээ. Тийм биз дээ. За. Гэвтэд. За. Бид нөө. Нөлөө. Гэрийн зүг маш. Ой. Манай энэ дээр сурмгаа явна. Одоо энэ үгэрэг чи шатар дош урууддаг гэж бодохгүй юу? За за, найз нараа тухтай орч ирээ заа яа. Баяртай. Бат дуудтий. За за. Ой, хайтаа. Аа. Бат дуу. За тэгье. Ой, хайтаа. Одоо энэ. Нэг дог хатгихтэй. Тэтгэлийн юм ээ. Тэгэл та. Энд богтны идэхтэй хожиж завч үгүй тий. Одоо та. Дуудтий нэг дуудтий. Ухаан алдтал дурлсан гिचжээ угаасаа нэг ухаантай байсан ч юм шиг солиотой хонгоо яасан өдөг татдаг идөгтэй догтдаг тоддгий харин тийм ээ хүүхдүүдийн зай холдоод байгааг би мэдчихээ догтдий догтний дүдүү бүтээ тийм үр хүүхдтэй боол яхаа миний ярт одоо явж амар өрөөнд орж унт ёо оо догтдүү урчин чи чи саатан дундцаа хүй хайртаа бэ чи цалинга яасан юм бэ талин тийм оо үдээ идэхдээ автуусан затаа ийсэн юу гэж байгаа юм